зориулсан номыг харагддаг гэж байна. Тэгэхээр ном сонсно гэдэг бол зайлшгүй заавал нэг лам хуруу байх ёстой гэсэн юм байхгүй. Номыг амьдрал дээр хэрэгжүүлнэ гэдэг ч гэсэн заавал лам хуруу байх одоо алба байхгүй юм аа. Тэгэхээр хамгийн чухал нь юу гэхээр тэр номыг одоо амьдрал дээр сонсож сайн хэрэгжүүлэх нь чухал юм аа. За тэгээд бурхан багш анх одоо сахил савар болж явах заавал сахил савар заавал лам хуруу бас байх албагүй. Гэргийт нь одоо энэ бүгд одоо тэрүүсэн сахил саварыг хүртээж түгээжсэн байгаа. Тэр нь одоо тасралтах бол явж байна. Анх бол одоо тэгж гэргийтэн хүмүүс ирэмсэн гинэн гэргийтэн хүмүүс гинэн сахил тэгээд одоо лам хүмүүстэй одоо хэцэл гэрийн бид одоо олон сахил савар байдаг. За эдгээрийг одоо сахиснаар бол асар их одоо миний хараад эдгээрийг одоо сахихын одоо нэг чухал юм шүү. Яагаад чухал юм бэ гэхээр одоо бидний одоо номыг амьдрал дээр хэрэгжүүлэх гэж байгаа бурхны шишин номыг сургаалыг одоо амьдрал дээр сонсож санаж хэрэгжүүлж ингэж эцсийн одоо төрийн зорилго болох бурхны өдрийг олох эдгээр төрөхөд хамгийн гол одоо суурь хамгийн одоо гол суурь юу юм бэ гэхээр сахил савар гэж үздэг. Тэгэхээр сахил савар дотроо одоо ангид томилох савар, гой цадвын савар, нуус тарины савар гэж байдгаас ангид томилохын савар гэж хамгийн энэ хоёрынхоо өмнө бас суурь энэ юм аа. За тэгэхээр ангид томилох савар нь бол одоо 8,600 байдгаас ямар ч байсан гэргийдний сахил савар лам хуруу хүртдэг сахил савар гэж байгаа. Энэс гэргийдний сахил нь бол одоо сахил савар нь бол гинэн сахил юм аа. За тэгэхээр энэ гинэн сахилыг бол хатгахаараа одоо хүртээд сахиул асар их буйны хураан дээрээс нь одоо өтөдөрөн бурхны өдрийг босгоод одоо төхнөө гэж. За тэгээд өнөөдөр тэгээд одоо та бүхэнд миний зүгээс гинэн сахилыг хайрлаж байгаа дээрээс нь маш буйн тавина. Дээрээс нь та бүхэн одоо цаг завыг гаргаж ирээд бурхны нэрээр сахил савар болтогч аваа. Тэр нь ч юм уу асар их буйны хурааж байгаа. За тэгээд энэ газар өнөөдөр шиний хаалт маш сайн цаг үе. Тэгээд энэ газар уус зүгээр ч нэг газар биш. Адис чанд өрхтэй гэж үзнэ. Яагаад тэгэхээр энэ газар далаа багш. За мөн адил гандан тевд бүчи. За тэгээд сажиг гомор бүчи тэр үүтэй дээдс одоо нар өдөртөө одоо бурхан гэдэг нар одоо заларсан адис чанд өрхтэй. Дээрээс нь одоо 7 хоног одоо дээдийн ном бодволын зэрэг тэргүүтээ олон номлыг одоо сургаалыг ордог. Дандаа сайн номын үйл ажиллагаа явуулдаг. За мөн адил одоо сар бүрийн одоо дүүчин өдрүүдээр тийм ээ дайх уншдаг. За алтан гэрэл уншдаг. Тэгээд олон зүйл ламын чадвар уншдаг тийм ээ. Олон одоо буйны сайн зүйл хийдэг учраас энэ газар бол асар их тийм адис чанар ихтэй тийм газар юм аа. Тэгээд дээрээс нь одоо адис чанар ихтэй газар дээрээс нь ийм сайн өдөр одоо сахил хүртнэ гэдэг бол ховор зүйл. За тэгээд дээрээс нь одоо бид нар одоо гинэн сахилыг хүртээ сахиад гэх юм бол ердийн үед одоо хурааж байгаа буюу нас одоо асар их илүү буйн хураадаг. Гинэн сахилыг хүртээ энэ сахилыг одоо цаатар сахисны үндсэндээ орон нэг буйн үйлдэлээ зүгээр сахилгүй хүний хажууд 100 дахин 1000 дахин илүү их буйны хураадаг тийм одоо бас ялгамжаатай юм аа. Тэгэхээр одоо сахил савар болтогч байгаа бол одоо сайтар мөн одоо сэтгэлээ сайхан цэвэрлээд буйны сэтгэлийг төрүүлж одоо авах хэрэгтэй шүү гэж.
сайн нэмэх юм арчлаа гэж байна. За тэгэхээр өөр бас энэ дээр бас асар их тийм сайн сайхан буйны үйл адис чанар ихтэй тийм буйны үйл их болдгоо. Энэ төв дээр одоо олон одоо тийм эмзэглэлийн хүүхдүүд туслах ийм одоо төлөвлөгөөтэй олон хүүхдүүдэд одоо хоолунд үүдүүд тийм ээ. За тэгээд одоо тэтгэлэгт хамааруулах одоо тийм үлгийн эзэн молох. За тиймэрхүү одоо үйл ажиллагаа бас явуулж тэр бас асар их том буйны үйл. За дээрээс нь одоо хүүхдүүд хичээл заадаг тийм ээ. Тэр хингэлээ тийм дагдан багш байгаа. Тэгээд хүүхдүүдэд олон хүүхдүүд хичээл ном зааж асар их тийм буйны хурааж байгаа. Тэгээд дээрээс нь одоо халуун хоол гэхэд олон тийм одоо төсөл сайн сайхан буйны үйлс бол асар их явуулж байгаа. Тийм учраас эдгээр үйлсүүд бүгд одоо адистад их адис чанартай үйл гэж үзсэн. Асар их буян хурааж байгаа учраас энэ бүгд адис чанар энерги сайн энергиг цуглуулж байгаа тийм газар байгаа. Ерөнхийдөө бол далаа багш ч гэсэн одоо одоо ямар нэгэн одоо буйны үйл хүн тусалж байгаа тийм газар бол тэр бол бүгд одоо өмнө сэтгэлийн үүднээс тэр буйны сэтгэлийн үүднээс тусалж байгаа бол тэр нь бол адис чанар ихтэй сайн энергитэй газар гэж одоо айлтгаа гэж.
송자 동바 뜻이 송구에 지다 동바 뜻 송을 더네 내 지구네 소소 최냐면 있잖아요. 다음에 이제 메시 라소소는 남이 나 배터리 받아 되니 소소 찍고서 나마다 나는 진짜 아니 미샤가 강의 예대로서 배터 제대 이 근데 배에서 자기들이 오 데데 인사네 근데 사마로 비다 소소게 유 지금 딱 소소 자와지 여러 가지 많이 있어 자와지 여러 가지 때문에 전에 지금은 지금 제가 팔면 좀 썸나다네 근데 뭐 지금 준비 지금 다다 소소 누가 시작하면 있나요 소소 지금 준비 좀더 줘야지 근데 가르치고 제가 현대 자와 가르쳐야 해와 다른 가서 되게 내가 야 배도 이제 자와 제대야 이제는 지금 문제 전부 가르치 가서래 다 이제는 됐다 전부 가라다 로켓으로 가르치 두고 전부